За та миний гарт юу вэ гэж бодож байна? Люси. Ой. Люси өрөөд ирсэн байна. За Люси энэ дэр гараад. За арайч шууд эзэн нь л юу ах вэ? Одоо нөгөө нэг заавар зөвшөөрөх өгөх вэ? Энэ нэстэ хөөхөн муужхав байна. Тэгээ өнөөдөр үзэгчтэй бид грин тижээвэр амт тэр дундаа аё моори хэрхэн дижэх талаар бол одоо тавханд доош мэдээлэл өгөхөөр өнөөдөр студид зочин гөрсөн байгаа. Студид маань 1000 цэцэг ирсэн байна. Амтсан сонирхогч. За ингээд өнөөдрийнхөө ярилц зочинтой ярилцъя. Өглөөний юм сайхан байна. Сайн мэн. Танаа муурнууд их хөөх юм аа. Би өгн муурнаас их айдیں۔ Тэгсэн их хөөх ийдүүтэй юм. Ер нь аль тэгэл хүмүүжлчтэй. Аа. Хамгийн чухал юм эзний хүмүүжил. Мухан амт ингэж бол хаач байхгүй. Тухайн эзнээс шалтгаална тийм ээ. Тухайн эзэн одоо тэр амтна хэрхэн хүмүүжүүлж байна тийм ээ. Тэрнээс шалтгаална. Аа. Таныг 12 муур тэжээдэг гэж сонссон. Ер нь хизэнээс эхэлж муурнуудаа тэжээх болов. Яагаад муур тэжээх болов? Би одоо муур тэжээгээд яг 25 жил болчихно. Тэгээд одоо яг яагаад тэжээсэн юм мэдэхгүй тэгэл их л гоё харагдал тэгээд тэжээсэн шүү дээ. Гэтэ нөгөө өөр уран бүтээлч хүн болоо тэр юм уу? Ерөнхийдөө ингээд нөгөө муурны характер хөдөлгөөн тэрийг судлахаар бас их гоё байдаг л та. Энэ Люсиг танилцуулахгүй. Люс хийднээс нэг хөөх юм шиг. Манай Люсигийн хувьд л энэ импортоор орж ирсэн. Одоо Бэжингээс ирсэн. Тэгээд одоо 5 настай Scottish Fold Silver гэд үлдвэрийн. Тэгээд яг энэ төрөл нь бол одоо Монголд ганцхан байгаа. Энэс том болохгүй юу те 5 настай. 5 настай гэхээр ерөнхийдөө нөгөө үлдвэрийн онцлог нь өөр юм хөрхөн. Богнохоо. Юм юм богнохоо. Бондгор. Ийм мураага. Нөгөө хоёр муура танилцуулъя. Энэ болохоор Бенгал үлдвэр юм уур. Энэ болохоор хагас зэрлэг ангилалд ордог. Тэгээд яг харахаар нэг юм. Энийн хувьд тий, энийн хувьд бол анх яг үүсэл гарлан гэх юм бол Бенгалын агаас одоо зэрлэг энэ Бенгал муурыг олоод тэгээд одоо эрвэс болон гэрээ мууртай хольж гаргаж авсан. Тэгээд Бенгалын хувьд бол харьцангуй их сүулт гарч ирсэн гэрээ үлдвэр юм уур л та 91 онд одоо гэрээ дижээр амтан болсон. Сайнханд гаршуулсан юм биш үү? Тэрнээс өмнө бол энэ бол зэрлэг амтан байсан. Тэгээд харамсалтай нь одоо энэний үсээр тухайн үед бол шүүб хийдэг. Тэгээ яг нөгөө шүүб хийгээд тулгаан аймаг бүр хитрээд эхлэн гоот энэ амтныг одоо хамгаалаад гэрээ дижээр амтан болгочихсон. Амдаанда үйлдрийн муурнууд ер нь хэр хоорондоо зөрчилдөг юм байгаагүй юу? Зүгээр шүү дээ. Эцэг өөрөө хэр сайн хүмүүжүүлж чадчихээн тэгээл судлаг. Ер нь та бас яг нэг шаардлагадах зүйлийг хэлэхгүй. Ер нь гэрийн тижвэр амт дотроос муурыг дижэхэд юу юун дээр анхаарах хэрэгтэй бол оо Люси нэг авч үзлээ. Хамгийн гол нь ерөөсөө л гэрийн тижвэр амтны хувьд бол вакцины тулаг байх хэрэгтэй. Аа тэгжээч тэр амт нь чинь бидэртэй герт нэг герт хамт амьдарч байгаа юм чинь эрүүл сарвал байна шүү дээ. Одоо янз бүрийн шимэгч хорхооч юм уу, халдвар төвч юм уу чинь тусахгүй тий. Тэгэл яг эмнэлгийн одоо үйлчлэгээ цаг тухайд нь аваад вакцины тулаг цаг тухайд нь хийлгээд тахт бол ямар ч асуудал байхгүй. Гэрийн тижээвэр амтд дотроос муур хамгийн арчилгаа баг шаарддаг гэж ярьд юм байлээ. Гэхдээ арчилгаа баг шаарддаг ч гэсэн арчлах шаардлагатай. Арчлах шаардлагатай мэдээж хэрэг үлдэрийн онцлог тохирсон арчилгаанууд бас байна л да. Одоо жишээлбэл Бенгал гэхэд чинь сороро гойдаг амт учраас хизэж энэ муурны үсийг усвалж болдгоо ч гэдэг юм уу тий. Тэгээд хоол гэхэд хүртэл яг үлдэрийн онцлог зориулсан хоолнууд байдаг. Одоо яг Бенгал үлдэрийн мууранд өөх, одоо яг Scottish Fold үлдэрийн мууранд өөх, энэ Angkor мууранд өөх гэл тий. Яг тийм зориултын хоолнууд хүртэл тус тустай байдаг байхгүй юу? Тэгэхээр яг л одоо тэр зориултын юмнуудыг хэрэгжилж арчилж ажлын амтны чи өөрөө гоё болно гэсэн үг шүү дээ. Танд ингээд 12 муур зэрэг тэжээхэд хүндрэлтэй бэрхшээлтэй зүйлүүд байдгүй юу? Яг хаа заримдаа хэцүү байлгүй л ах уу тэ. Тэгээд хажуугаар нь бас нохоотой. Тэгэл орой олон гот чинь тэгэл гэрлүүгээ яраастай шүү дээ. Нөгөө хэд чинь ингээд эдэр чинь бол үүрийн 5 цагт орилол хаалаа нэхэл эхэлдэг. Сая яг зэрэг зэрэг дуурсан дуулж байгаа юм шиг санагдаж байна. Харин тий. Тэгээд эдэр чинь бүгд өөр өөрсдийн гэсэн одоо юутай дуутай. Өөр өөрсдөө гар нь баг үгүй таньд дуутай тийм. Муур нохоорын цогцоллогоо хэрвэн. Бид тэ тэр хүүхэлдэйн канон дээр ингээл амар арслтуулаад байдгийн гайхад. Тий, айгүй ихтэй шүү дээ тий. Наазад. Тэг гол нь ерөөсө хүн өөрөө яг амтан сонгож авч байгаа тохиолдолд бол энэ одоо юу гэдгийг арчилгаа багтай яж гэдэг юм эсвэл энэ үнтэй юу, энэ одоо ховруу гэж сонгох биш. А таны амьдралын одоо 10-15 жилийг тантай болон одоо таны гэр бүлтэй хамт өнгөрөнө гэдгийг
хоцч шийдэж авах хэрэгтэй байхгүй. Тэгэхгүй одоо юу гэдгийг хүүхд нь амт нэгдэг ч юм уу тэгэн гот сэтгэлийн өрлөөр аваад өгчдөг тий. Гэтэл нөгөөдхөө арчилж таа болдог. Ингээд хүнд дамжуулж өгдөг ч гэдэм юм уу. Ингээд нөгөө амт маань аягүй хэцээ олон хүн дамжаал зовх асуудлууд гардаг байхгүй юу. Муурны хувьд одоо эрүүл мэндийн хувьд нэлийн өндөр ач холбогдолтой гэж сонссон. Тэгэхээр ямар ямар ач холбогдлууд байд юм бэ? Тэжээж байгаа эзний хувьд. Яг хуу зүрхний үйл ажиллагаанд сайн л гэдгийм байналээ. Тэгээд одоо ер нь ал яг өвчтэй газрыг олж очиж хэвтдэг байдаг гэлэнзэн яриа байдаг л та. А тэгээд манайхны хувьд нэг инээдтэй юм яриад байдгийн тэр юу гэхээр нөгөө муур ингээл эзнийхээ толгой дээр хөвтөл тэ баг эзний хизээ өгөх гэж ингэж хардаг гэлээ айх муурны бодол уншсан тэ гэтэл тэр яагаад ингэдэг вэ гэхээр би ингээл олон жил тийжээгээл ажиглаад харахад хүн ингээд нөгөө толгойгоо хамгийн тухтай газар тавьдаг муур бол маш ямптай амт юм байна. Тэгэхээр хүн толгойгоо айгүй одоо тухтай газар авч тавьж байгаа учраас тэр чинь нөгөө тухтай газар очиж хэвтгэн тул эзнийхээ толгойн дээр очиж хэвтээд байдаг. Тийм л очиртай. Тэрнээс одоо энэ алгын чинээхийн амтан ч одоо тэгэл эзнээ тэгэл хараагаад байна гэж байхгүй шүү дээ, тий. Тэгээ зан характерын хувьд бол ерөөсөө нохооноос тутахгүй, маш ухаантай ерөөсөө ахтар. Та бас хэлжсэн энэ муурыг бол бас өвлийн хүүтэнд бас үйлжсэн. Та бас учирсан төв байдаг гэсэн та энэ талаар. Энэ ангор муралтаа тэгээд харамсалтай нь энэ бол уг нь бол яг үлдэрийн муур байхгүй юу. Тэгээд харамсалтай нь одоо ингээд эзэн нь ямар эзэнтэй байсан би мэдэхгүй тий. Буруу шийдвэр гаргаад ингээд энэ амтныг тэжээгээгүй. Тэгээд өвөл гудамжнаас олсон. Тэгээд яг олоход бол энэ хойд хөл чих сүүл нь хөлдөд бүр ингээд өвчээд. Тэгээд мал эмнэлэгтэр очиод одоо ингээд хөрх юм хөлнөөсөө салцсан, сүүлнээсээ салцсан, чихнээсээ салцсан. Гэтэ чихэн бас тийм. Гэтэ дэндөө сайхан ааштай. Тийм, одоо бол ирүүл сар болчихсон. Хичнээг одоо нэг хөлөө тайруулсан ч гэсэн нэлээд сахилахгүй хөдөлгөөнтэй юм байна. Тийм, яг л ирүүл сар бол муур шиг. Тийм, ааш зам ч гэсэндээ айгүй сайхан ааш замтай. Ямар ирэх юм бэ? Тэгээд ер нь ал одоо юу гэх юм яг дан ганц бол энэ амтныг би өөрөө одоо авраагу яг амтаа хамгаалдаг байгууллага бас байдаг манад. Тэгээ би тэдний нийлэн итгэвтэй гэшүү. Тэгээд бид нар ч ингэдэг нийлээд ерөнхийдөө бол нохо муур гэлтгүү нохо муурч гэлтгүү тэгээл өөр амтад шаардлагатай бол очиж авардаг эмнэлгээ үйлчилгээ үзүүлдэг. Тэгээл одоо манай мундаг малын эмчнэрийн малын одоо жижиг амтны эмчнэрийн үр дүн ингээл энэ сууж байна. Өрөвтэй байдлаар энэ нөгөө хумсан дээр нь бас анхаарах зүйл байдаг уу та тийм. Хумсан дээр бол анхаарах хэрэгтэй. Яг хумсыг нь авах ёстой. Юу майччихдаг л та. Гэхдээ яг ингээд нөгөө нэг майчгүй сургачих юм бол асуудалгүй. Одоо эднэрийг ингээд харах юм бол манай энэ мурнууд бүгд хумстай байгаа. Тийм. Тэгэл нөгөө миний яриадсан нөгөө хүмүүжлэх байхгүй юу? Тийм. Эцнээс нь шалтгалах юм биш үү тийм хүмүүжлэх. Сайхан хүмүүжүүлж чадах юм бол энэ майж авахгүй, хазаад авахгүй. Тэгэл хөрхөн мөрөөрөл үйждэг юм тийм шүү. Одоо хагас зэрлэг муурыг та ингээд тэрсэн сууж юм шүү дээ. 91 оноос л гаршуулсан. Тий. Тэгээд нөгөө мууранд мах амсулчаар мах этгээд идэг болчдаг гэдэг юм байлээ. Бас байнгын арчилгааны талаар тайлж өгөөч. Яг хоолой усанд оруулах. Муур бол угаасаа л махч амтна. За ялангуяа бенгалын хувьд одоо энэ муурны онцлогийн хувьд бол бүлээн мах буюу уг нь бол амьд талаар холлох хөстэй. Гэхдээ хэцүү шттэ одоо ингээл эний чинь тижээхийн тулд нэг холгон үржүүлэл ингээд байна гэдэг бол агай хэцүү. Тэгэхээр яг л одоо тэр түүхийн махыг орлох үед тэр зориултын сайн хоолыг өгнө. За арчилгааны хувьд бол сардаа нэг усанд оруулна. Тэгэж баян усанд оруулж болохгүй. Баян усанд оруулахаар одоо арьсанд нь хуур ашил үүсгээд арьсны өвчтэй болдог. Энэ бол хүн биш амтан учраас тэгээд зүгээр л одоо грантны түүхийн ус уух хэрэгтэй ч гэдэм юм уу тий. Тэгээд өдөр болгон нэг сайхан чигтэй альчуураар арьс усыг арчичдаг. За тэгэл нэг тэгэл гол нь л нөгөө вакцины тулга. Эмнэлэг дээр очиад эмчтэйгээ аюулгүй сайхан контакттай байх л хэрэгтэй. Таныг харахаар амьтанд маш хайртай юм шиг санагдаж байна л да. 12 муур тижээгээд нохоотой хамт бас тижиж байна. Тэгэхээр амьтанд тижээхийн одоо сайхан нь юу вэ? Та юу гэж хардаг вэ? Амьтан тижээхийн сайхан гэх юм бол ер нь их ажигч болт юм шиг аа. Яг тэгэхээр энэ амьтад чинь өөрсдийгөө одоо юу гэдгийг үлсэж, ядарч, тэ өвдөж байна гэдгээ хүнтэй адилхан үгээр хэлэхгүй. Тэгэхээр ерөөсөл амьтна анзаарна. Өглөөд босоод ингээд бүгдийг нь анзаарч харж байгаа шүү дээ ажиглан тий. Тэгэхээр их юмд их ажигч болдго юм шиг байгаа. За хүүхдийн хүмүүжлийн хувьд бол хүүхэд айгуу тийм өөрөөс нь бүхэл бүтэн нэг ам
амьдрал шалтгаалж байна гэдэг ойлголт өгчөөр хүүхдээ айгу тийм үрэг хариуцлагатай тийм их юм зөв зохион байгуулалттай болчдаг юм байл л тий. Хичээлээ тараад амтн руугаа яардаг тий. Ээж аав нь ингээл нэг зарим нэг мөнгө өгөл явуулахад нөгөөтхөндөө амттай хоол барайл муурандаа тэврэл ороод ирдэг. Тэгэхээр яг одоо ингээд зөв шийдвэрээ гаргаа зөв тийж ажилтсан бол энэ бол ерөөсөө гэр бүлийн бас л нэг одоо хүнээс дутахгүй мундаг том гүшүүн байхгүй юу? Орон зай хөдөл чичг юм байр суурь эзэлдэг л болохос шүү дээ. Тэгээд үсний хөвд хэм бол бас асуулт юм тий. Үсийг яг нь ер нь бол сороороо гоёхгүй үстэй муурнуудыг бол хусаж болно. Одоо засах, хусах зэрэг ярьж байна. Тий, одоо энэ манай эмагийн хувьд бол тий үсийг нь бол засчихсан байгаа. А яг энэ үси одоо энэ фолд бенгал муурны хувьд бол эдний үсийг бол засч болтгүй яа тэр эднэр болохоор нөгөө сороороо гойдог байхгүй тий хаашаа манай студидтэй танилцал энэ лүси бол одоо эн чи бүр ядраа хөвтөл их хэрэг тий өстө хөөрх юм аа хүний яриа их сайн ойлгодог аа тий ер нь л айхтар амтд штэ энэ цөөн хүн хүн ямар хөөрх юм бэ энэ дотроос ингээл ганга юм аа сансрын нисгэх чиг л байх юм байна шүү дээ. Сансрын нисгэх чиг л ингээл явж идэв шүү дээ. Юуны шампун савангийн хувьд таас нэг зүйл байна. Аа, зориултын саван шампун гэж байдаг. Ерөөсөн хүний ямаар угааж болтгүй. Тэгээд яг л одоо зориултын ямаар нь угаахгүй бол нөгөө хүний бүтээгдэхүүн хэрэглэхээр нөгөөх маань бас л нөгөө миний ярснаар арсанд нь хуурайшил өгдөг юм уу те? Ямар нэгэн арсны өвчлөл үүсэх магталтай байдаг. Тэгэхээр яг л амтнд тохируулсан, амтнд зориулсан шампунь гэж байна, хоол гэж байна, амтнд зориулсан сам гэж байна. Бүр тусдаа одоо бид нар нөгөө баньны альчуур гэдэг шиг амтны бүр зориултын баньны альчуур хүртэл байна. Эдэрт чинь зориулсан пицца хүртэл байна шүү дээ. Оо тийм үү. Тэгээ энэ юунаас бүртгөө? Орцны одоо махчин заагсны одоо шаркны мах хүртэл байдаг. Тэг би заримдаа энэ гэдэг аахгүй би амьд явнаас нь да нэг шаркны мах идэж үзэх болов гэлтэй. Би хоол ихэд чин тунаа загас гэл ингээл нэг орц найрлагын хувьд витамины хувьд айгуу тийм баялаг юмнууд байдаг. Тэгэл ерөнхийдөө бол өглөө 5 цагт сэрэл 12 муур хоол нэхэж арилна гэдэг чи амар штэ зүгээр. Хоол өдрийн тэгээ 3 хоол хэрэгтэй. 3 орж ирэхэд л чин зүгээр л. Тэгээл ихэд зэг зэг дураа. Бүгд өөрөө өөр ингээс айгуу хөөрхөн дуу хоолойтой. Тий. Та өглөө мэдээч хоол таадаг юм байна. Одоо ер нь өдөрт хичнээн хоол. Яг хоо муурны нэг онцлог бол нөгөө хоол өөрөө тааруулаад идчихдэг. Тэгэхээр одоо хоолных нь аяганд байнга л хоолтой. Тэгэл өглөө бас өглөө басаал нөгөө юм гулааш хоол идэх байхгүй. Одоо хүний хоол нөгөө тушанг шиг. Тэгээ тэрийг өглөөд бүгдээрэнд нөгөөл. Тэгэл яг одоо тэр зориултын хувраа хатуу хоолыг нь бол аяганд нь хийгээл өргөчнө. Байнгын цэвэр ус одоо цэвэр гэдэг нь зөвхөн карантин түүхийн ус шүү дээ. Байнгын тийм устай байх шаардлагатай. Тэгэл стаар бол гайгүй. Ер нь бол нэг хавар намартаа угасаал эн чинь амт юм чинь хавар намартаа ус гуужна. За тэр гуйжлтын үед бол яг л өдөр болгон одоо чихтэй альчуураар арчаал тий. Тэгээд нэг арс усны витамин өгөөд ингээд ахад бол асуудалгүй. За бол гайгүй. Нохо шиг юу юу гоочр зүггүй хэмжээ хязгаараа мэдхгүй идээд идэх юм байна. Тэгээд өдөр болгон гаргана маргана гэсэн асуудал байхгүй. Тийм амар юм уу? Тийм их амар амтэр шүү дээ. Люсигийн үед хэм бол бүр тийм нэг цанаасаа Ямтай. Энэ ихэмсэг энэ тийм. Энэ үлдэрийн онцлог. Яг Scottish Fold үлдэр бол ерөөсөө л ийм амар байгаа байхгүй мэддэхгүй ингээл нурж унсан өнхөрч очисон. Тэгээд харцсангу одоо нялх хөвгттэй альт их тохиромжтой гэдэг. Яа тэгэхээр нөгөө нялх хөвгт ч очиод ингээл нөгөө игдүүн хүрэл нөөсөөс нь ноолол зулгаагаад байдаг тий. Тэгэхэд бол ийм нөгөө 50 муур их зүгээр гэдэг. А бенгалийн хувьд бол болж өгвөл нэг жоохон том болцсон хөвгттэй ч юм уу тий. Энэ бол харцсангу бас жоохон ийм актив юм уур л да. Одоо фолдтай харьцуулах юм бол одоо ингээд л орчин солигдсон маань стресс гэлээ шүү дээ энд тий. Чи намайг хаагаад ирвэ гэ. За баярлалаа тань маш их баярлалаа. Тэр муурны арчилгаа, муур тижэгтэй холбоотой бас үнэтэй зөвлөгөө өгсөн баярлалаа. Бидэнтэй хамт уран бүтээлч, амтны сонирхогч Мянган Цэцэг хамт байлаа.